За guys, яг одоо би маш галзуу, солиотой, бүр crazy team challenge-ууд хийх чинь. Тэгээд тэр нь одоо юу вэ гэхээр би 90K subscribe хүрэхээр, 90 мянган subscribe хүрэхээр, бүр 100 мянган subscribe хүрэхээр юу хийх вэ гэхээр тийм галзуу challenge-уудыг боловсруулах гэж байна. Тэгээд тэр хэнээс тийм санал хураах вэ гэхээр та нараасаа хураанаа. Тэгээ та нар бичвэл комментээс шууд бичээрэй. За гэгэлээ 80K subscribe хүрвэл тэгээрэй, team challenge хийгээрэй, 90K subscribe хүрвэл тэрийг хийлээрэй. Тэнгүүт 100K subscribe хүрэх юм бол тийм галзуу challenge хийгээрэй гэв юу ч бичиж болно. Энэ бол та нарын одоо ингээд та нар юу ч бичиж болно. Тэгээ бүр арай ч барилганаас үсэн мүсэн гэж бүр аймар аюултай бичихгүй шүү. <laughs> Тэр нь би бүгдэнгийг хийн, зоригоо гаргаад, зүрх гаргаад бүгдэнгийг хийн. Хаяа коммент бичлэгийн комментээс гэгэлээ булдак хийдэрээ. За тэгээд коммент нь булдак хийдэрээ бичсэн байх юм бол энэ shorts-ын тэнгуут энэ дотор би оруулна гэсэн цаас нэрч. Тэгээд сугалж байгаа бол эдэн шүү дээ. Тэгээд та нар шууд коммент хэсэгт бичээрэй. Одоо цаг яг эхэллээ. Цагаа алдахгүй тулд шууд бичээрэй. Юу ч хийж болно. Галзуу юмнууд, галзуу солиотой юу ч юм. Сугалсан шууд хий. Бүр бас шударга байхын тулд та нар комментүүдийг одоо бичсэн комментүүдийг уншаад цаасан дээр бичээд ийшээ хийж байгаа. Одоо энийг бүр дүүртэл нь хийнэ гэсэн үг. Тэгээд өөр хийж байгаа тийм бас бичлэгээ оруулна. Би бас шударга байх гэдэг та нар оо гэгээглийн минийхээ сонгочоосаа сонгохгүй байж магадгүй гэсэн тэгээд санаа зовох юм байхгүй. Бүгднийг нь уншаад ийшээ хийнэ. За тэгээд гэс бичээрэй. Би 80 мянган subscribe хүрвэл ямар challenge хийх вэ? Чарсан хорхоо идэх. Өөрийнхөө дугуйг зарах. My pinkie pie. Нэг бүлээн guys нөгөө надтай үерхэж гэж суух. Одоо бүтэн өдөр чи yes гэж хэлж гэж. За 24 цаг yes. Чи одоо надад карта өгч болох уу гэхээр би тийм ээ гэж хэлнэ гэсэн үг заа. 80 мянган төгрөгөөр өөрийнхөө дуртай юмыг авч болно. Okay. 100 мянган subscribe хүрвэл өөрийнхөө найз залууг танилцуулна. Окей. Тэгээд 100 мянган бодог баг юм би ч магадгүй шүү. Чи ганцаараа юм уу, ангиараа юм уу? Ангиараа яасан ч болно, ганцаараа яасан ч болно, найзтайгаа яасан ч болно. Яасан ч болно. 80 мянган subscribe хүрвэл өндөр уулын орой дээр амьдарч гарна. За, окей.